цаан сарын үеэр юм уу та хүүхдээ ирж гуйсарга аваа явсан л та 2 3 хоног гэрийн гадаа хаалга үднүүдээ такси ногтуу тавьж байгаа гэж байсан. Тэгээ нөө уйлж урлаад хүүхдээ санаад ингэсэн болохоор өгөө явуулсан. Ер нь л өдөр болгон ярьдаг, мессенжер бас ярьдаг. 3 сарын 8-наас хойш ерөөсө уцаахгүй, залхахаар ерөөсө холбогдохгүйсэн. 3 сарын 19-нд өдөр нөө ихчээсэл мэдсэн. Тэрнээс өмнө ерөөсө өвч мэдээгүйсэн л та. 12-наас 13-ныг шилжчихвэн. Найдтай хамт гэртээ пиво суужсэн гэсэн. Тэгээд нэг эмхтэй хүнтэй чатлж байгаа даа тэр барнас гэрт нь хөргөж өгөхтэй байсан гэсэн. Гэрт нь хөргөж өгнө гэж хоорондоо ярьж чатлсан гэсэн. Тэгээд найдтай пиво уужгаад нөгөө эмхтэй хүнийг хөргөж өгөх гээд гарч яваад буцаад ирсэн. Тэгээд яа би юус ярьдаггүй. Тул гэрте унтуулад үлдээсэн гэсэн. Тэгээд буцаж гарч овчоод буцаад ирэх цаанд найз нь хүүхдч юулаад нэгэ залгасан гэсэн. Тэгээд гэрте орж ирсэн чинь хүүхдгийг буудлын дээр унтуулсан байсан гэсэн. Тэгээд хүүхдээ хайдлах өрөөнд унтуулах гад аваа явсан чинь бүс нь хатаа ирэв. Тэгэхээр шийдсэн байна гэж бодоод уулыг надахаар 30 минут гэртээ бүгүүлээд бүгүүлж байгаа унтуулсан гэсэн. Тэгээд дахиад нөгөө найзтайгаа пи уугаад сууж исэн чинь хүүхд нэг тийм орондоо баах чимээ гаргасан гэсэн. Тэгээд очиод үтсэн чинь ийм болсон байсан л гэж ярьсан. Тэгээд аав нь энэ байдлыг мэдээд цагдаагийн байгууллагт одоо яаж мэдгдсэн юм? Найзаас эхлээд утга тулгаад асуусан гэсэн. Тэгээд өөрийнхөө ээж дүү хоёрыг дуудаад тэгээ цагдаа юм байгуулалт тагдсан гэсэн. Би ер нь бол яг хэлсэн үгээр нь л ингэж үг гэж болохоор нарийн ширин худлаа өнө ярьсан нь мэдэхгүй нь. Тэгээд уул нь бол надаар өгөлдөг хүүхд тэгээд цагдаа юм байгуулалт тэрийн сайн шалгаагүй юм шиг л ш. Тэгээд аав нь гээд тэгээд хана аав нь л юм бах гэж удаад үгүй явуулсан гэж ярьсан. Мэдээл өгөхөд тэгээд ер нь бол яг тухайн үед 10 эднэр бол манай ээж бас би энэ өвдсөн эмлэг тэмтчихлээсэн л тай. Тэгээд бас ээж нь юм байхад хилээд явах уу гээд хилээгүй гэл тэгээд ер нь бол яг ийм хэрэг бол хэлэх ёстой. Зүгээр ч нэг хэрэг биш тээ. Тэгээд өмнө нь бас хүүхэд нөө хотод сурж явах хугацаанд хүүхэд хардаг бас хамтран амьдардаг байх та. Тэгэхэд бас хүүхэд хатгаахуулаад нууцаар бүр ингэж юмлэг тэмтүүлээд бүр ингэ нууцсан байсан. Тэг би энэг бол ер нь санаатай нуусан л гэж бодож байна. Аав нь замын үүдэд хэр оо танилээ. Ер нь тэгэл цагдаа нар нь орж гараал цагдаа нар найз цагдаа магдан байдаг шүү. Ер нь замын үүд тэгэл өмнө ч их суудаа дараа олон удаа зодчихсэн тэгэл ингэ цагдаагийн байгууллагад хандах гэхээр замын үүдийн цагдаа нар бол бүгдийн тань чи бол яаж чадахгүй гэл надад ерөөсөө мэдгэдэггүй. Тэгээд энд ирээд их нялхаст ирээд 2 хоног хөвтөд гарсан байт юм байлээ. Тэгээд 19-ны өдөр мэдчихэд их нялхас руу очисон чи ерөөсөө мэдээлэл нь хилж өгөөгүй л дээ. Их нялхасаас нь тий ихчээс асуусан чи их нялхас дээр очив. Их нялхаст хөвтсөн байх ёстой хөвтсөн гэсэн гээд надад хэлсэн. Тэгээд яг мэдсэн өдөр шууд их нялхас явсан. Тэгээд ерөөсөө тийм хүн ирээгүй мэдхгүй гээд хилчихгүйс. Гинт хэрэгтэнгийн талаарх тодорхой зөвхөн мэдээлэл мэдж байгаа мэдээлэлээс хаваацаж жишээл хэдтэй хүний дээд боловсралтай юм уу? Тэгээд юу нэг талаар бас нэг тасууж тодорхой. 91 оных. Ер нь л яг нөө дүүгийнх нь найз тэгэл орж гараал дэлгүүрт нь суугаал. Тэг байжт. Хүүхдтэй ой гарнтай дөнгөж алхахдаг болчихсон багт юм шигс. Гар хөлнөөс нь хазаал энэ тэндээс нь дүүжлээл нөгөө хүүрдүүд байгаа юм уу ихдүүцэд байгаа нь мэддэхгүй тэгээд идвэсэн. Тэгэд аавд нь хэлээд бүр ингээд бит хоёр хойлоо хэлээд ууралж исэн нөгөө хүүхдүүд одоо ингээд багаас нь өгдөх мэдрэмж ингээд үүсүүлээд ингээд хэлээд уурлаад ямар ч хэлж исэн жоохон бахт нэг тэгээд идвэсэн. Тэгэл ер нь тийм зэрлэгдв шт найз хүмөхнөө тэгэл ноцолтой л хөрлүүлж морилвал яг нөгөө нэг битүүрийн амьдарч байгаа
Баяр яг уртлын өөдөө сарсан хаалгыг түрээслэж амьдэрдэг байсан. Хэдэн он юм бэ? 15 оны 10-11 сард л. Одоо хүүхдийн яг бодит биеийн байдал нь хэр вэ? Ер нь шөнө унтахдаа тэгээд чочж ууж цэрдэг, айгүй их саргунаад чочдог. Тэгээ нөө өвтгөн шингэнээ барих хэрхлээ гэсүү болсон. Шүн одоо нэг гинт бүр амар чан гуйлна. Тэгэл бүхс руугаа заагаал ээж ээ ой ин гэсэн гэл. Тэгээ ер нь эрэхтэн үнтэй нэг ойрдохгүй хаал. Ер нь нарийн юуг нь бол яхуу таруулж чадаагүй байгаа. Яхуу таруулахын тулд хүүхдийг унтуулж ийж харуулах шаардлагатай гэдэг. Шулангтэн тоторхын нь бол ерөнхийдөө бол сайн мэдхгүй. Ямар суудсан яаж тасраад, ямар шарах сар үүснийг бол мэдхгүй. Наатлан өнгөц талаас нь харахад бол ер нь хавчих рефлексгүй одоо хунигч болчих интернет. Урагцсан тийм л байдалтай байгаа даа. Гадуур яваада гинт хэрэгтний нэг зураг байгаа шүү дээ. Нүдний шилтэй. Тэр яг өөрхөн зураг мөн үү? Мөн. Фейсбүүк дээрээс нь авсан зурагнууд байсан. Ер нь бол хүн яг амьдралынхаа хэнийгч юм уу? Цаашдаа хамт амьдрах хүнээ ер нь бол зөв сонгосон дээр. Гэхдээ би энэ хүүхдээ бүр өөрөө тэр хүний тэр үзэл бодол надад хамаагүй өөрийнхөө хайраар л би зүрсээр агаал, гэрийнхнаасаа зүрсээр агаал би гаргасан. Одоо ч гэсэн би өөрөө хувцлал, хоолж ундлал өөрөө бүгдийг чадал явдаг. Заавал хүүхд тийм ихтэй илүү бүтэ амьдрахгүй бас юм ихтэй хүн ч гэсэн угаасаа хүүхдээ аваад авах чадвартай шүү дээ.